Дэлэн бидүүл тэгэл туусан. Харж бүр дэлэн бидмээр санагдчихлээ. Би яг юм алцгааны хэмдэ муу юм аа. Одоо зүгээр эртгэн байлиг гэж бодож байна. Уусаа би нэмгэр чадахгүй мэн. Эмэгтэй хүн гар хэвчтэй ер нь шаардлага байгаа юм уу? За өнөөдөр Ариуна багштай бид хоёр бэлтгэл хийх гэж байна. Тэгээд би бол жирийн үед 7 өнөختө 3 удаа бэлтгэл хийгээд тэгээ сайхан эрүүл хооллоод йогагаа хийгээд ингээд явдаг. За энэ удаа амьдралтаа анх удаа яг тэмцээндээ зорж 7 өнгийн 6 өдөр бэлтгэлтэй байгаа. Тэгэхээр мэдээж өдөр алган бэлтгэл хийж байгаа учраас нэг удаагийн хийж байгаа бэлтгэл маань бол маш богино хугацаанд давтагддаг. Тэгээд өнөөдөр бол бид нөрний өдөр байгаа. Тэгээд багш маань үгүй бас гайгууд асуул орчдөг. Өнөөдөр бас хэр хүнд асуул авахыг би таашгүй. За одоо багштайгаа уулзаад хэдүүлээ бэлтгэлээ эхлэе. Өнөөдөр мөрний өдөр юм чи? Аа зал хөлний өдөр таарсангөө тий. Түүлдээ шившээд илгэж яахгүй. Ерхэд бол фитнесийн бүх дасгал маань ингээд дандаа нуруу хотоолттай, өгзөг хоцоолттай, хэвлий татаастай, за амьсгалыг маш зөв одоо хуваалцалттай. За ингэж хийхээ. Өдөрийн бэлтгэлийн одоо юу? Тоо 16. 16 чөтгөрийн За би яг үнэнгээ хэлээ 6 дээр бол би зөв хоолоо явж чадахгүй. Эхний 6-ыг л би өөрөө явдаг байна. Тэгээ миний хувьд болохоор ингээд нэг ардэн зүгээр ингээд зогсоод тэгээ жоох юм сүйдэрлээд ингээд гараа ивээд өчгөр заяа яа. Та өнөөдөр надаас өндөр харагдаадах юм. А хоёлын гутал солигдцгаа. За. Тэгтэр өндөр яг адилхан. Тэгээ ингээд гутлаас болоо өндөр намжт. Тэгээ заяагаа энэ талд нь гарчхаар ингээд Telegram-а дийлхэ байждаг. 1 2 Пас барилт. Булчингаа бич хангална. Маш сайн чангална. За. Ингээд хангалчих юм уу? Пас барих юм уу? Түр чангалчих. За яг бэлтгэлийн дараа оролтын дараа ингээд оролт болгоны дараа ингээд 10-аас 16 секунд битээр давхар ингээд мөрөө чангалдаг. Булчингаа маш гоё мэдэрдэг гэсэн. За одоо хоёр дахь дасгал маань мөр шахах байна. За мөр шахахыг хэд хэдэн төхөөрөмжөөр хийж олно да. Өнөөдөр болохоор төхөөрөмжтэй мөр шахачээ. За. За хоёр талын гарны хэмжээ яг ижилхэн авах хэвээр. За. За. Битээрийн дасгалын өнөөдөр мөрний дасгалын онцлог гэх юм бол гантил төхөөрөмж хоёрыг машин 3 ингээд 3 төрлийн төхөөрөмжийг хольж авах байгаа. Юу гэвэл мөрлээ. За, 3 дахь дасгал тийшгээ яа гэх тээ. Мөрөнд ийм олон тал байдгийг жим хийжих мэдсэн байгаа. За эхлэе. За энэ дасгал болохоор ерөнхийдөө бас л гидэс татна. Эвлий татна. За тэгээд хоош хулуун буулаа. Яа яа яа. Яас их маш. За хаалгад өндөрүүлээ шүү. 4. 5. За сүүлийн ганцхан. Эсвэлээ. Яа бүр салгалж дээ шв. За манай багш бол ингээ намаа яг хувтан манчдаг байгаа. Тэгээд яг үндэ багшгүйгээр ерөөсөө бэлтгэл хийж чадхаа болцсон. Тэгээд яг багш хойн байхлээр сүлийн хитүү тоонод дээрээс дэмждэг учраас би бол одоо сүлийн үед гоншихноо болсон байгаа. Гоншихноод тэр нь багшд дараа дараагийн бэлтгэлийг мань өгөөд бас ингээд төвөг очроддаг гэж хоёр хоорондоо маш их ярилцсан. Тэгээ би гутлгүй л юм аа хийдэг болсон байгаа. За ингээд мөрний урт тал орж байгаа шиг байна. 1. Олон жил йог хийсний буян байна. Чаторанга. За энэ бол хамгийн анх мөрний дасгал өгж байхад заяа дээр хийлэхэд зүгээр л бүр хэдэн жил хийсэн хүн шиг энэ дасгалыг хамгийн төгс хийдэг. Нуруу хотхор энд далыг энэ хойно нь ингэж хавчиж байна хараа. За энд ингээ хуруу ороход шууд хавчиж чинь гэсэн. За 16. Би бол нэгч та илүү ихгүй. Маш нарийн хэвсэн байгаа. Энд дасгал гэдэг надад хамгийн гоё дасгал. Тэгээд ягаад ер нь би ч одоо 7-8 жил йогаар хичээлж байгаа. Тэгээд нөө айгуу чатуранга гар дээр сунаалт хийхэд мөрний урт тал, гар тал тэгээд энэ гурван талаараа ер нь миний йог илүү ордын юм шиг. Аа нада хамгийн хэцүү нөгөө та нөгөө ихэнд хийсэн алдлах
Энэ бүр ёо. Гэтэ энэний буйнаар энд нэг юм хулаад гарсан байна. Заримдаа багш маань 5 биш 6 дасгал олдог байгаа. Өнөөдөр яг тэр өдөр нь. За яг бэлтгэл эхлэхээс өмнө за багшаа яг хэдэн дасгал авах уу? Тэргээл хэлж. Сэтгэл зүйн бэлтгэлтэй бай гэдэг нь. Гурван толгоогоо сэтэлдэг байгаа. Өнөөдөр гурван толгоогоо сэтэл. Мөрөө таяр гартаага хамт хэлдэг. Тэгээд эмгтэн хүн гар хэвчтэй юу шаардлага байгаа юм уу? За тэргийн олон дасгал. Тийм байх. Маш сайн. Иш өрч. Шууд гурван толгоогоо дарчи. Гурван та хоёр гурван толгоогоо нөө хэгээтэй сэтэлдэж шүү. Би энэ багшид хоёроо сүүлийн үе жоохон үе яас түннийн тасарж байгаа. Эргээд би энэ хайраа хэлчихлээ. Би ингээд амар багшид итгээ заяо 5 дасгал ял болонгууд багш ингээд 6 7 дасгал авахад сүүлийн дасгал дээр нь хоолоо идэх гэж яарад. Тэгээ жоохон би цаанасаа уурлаад идэв байгаа. Уучлаарай. Гэтэ хоолоо идэхний дараа миний бүх уур гарчдаг байна. Амлаа багшаа гэдэг тийм ээ. Тий. A few moments later. Би бэлтгэлээ дуусахаараа ийм сайхан ажилтаа олдог. Тэгээд би хоолоо идэж явахдаа багш маань өөрийгөө гоёаг танилцуулаад яг альбиасаар бас таныг мэдгүй хүмүүс өндөө байгаа. За намайг Ариун Жаргал гэдэг. Би 24 оны 1 сараас эхлээд Ариун Зайгийнхаа фитнесийн дасгалжуулагч багшаар одоо ажиллаад тэгээд тэр өнөөдрийн тэмцээнд одоо бэлтээд явж байна. 2 жилийн өмнөөс фитнесэр хичээлж эхэлсэн. Дээрээс нь би өөрийгөө хүлэн зөвшөөрөх энэ спортод ямар нэгэн хүлэн зөвшөөрөх одоо ололт амжилт надад байх хэрэгтэй гэдгийг би бодоод за энэ надад фитнесийн там юу бодилтын фитнесийн одоо тэмцээнд орж ин тамирчин болж үзэх хэрэгтэй байна гэдгийг би олж мэдсэн. Тэгээ би тамирчин болохоор шийдээд 3 сарын хугацаанд бэлтээд хотын аврагт ороод 5 дахь айранд орсон. Тэгээд 5 дахь айр бол миний хувьд бүр ингээд цаашаа одоо өнөөдрийн энэ гүрэх одоо тэр одоо урмыг өгсөн. За тэгээд 3 ахад би 2 сар гарна хичээлээд хотын аврагт ороод 2023 оны Монголын бодилтын фитнесийн холбооны 32 дахь удаагийн улсын аврагын тэмцээний би фитнес гоо зоо гэсэн англи хэлээр улсын аврагт алтан медалийг авч ялаад одоо энэ жил 5 дахь удаага зохион байгуулж байгаа. Энэхүү тэмцээнд би нодлон 4 дахь удаагийнхад нь би ороод 4-р байр эзэлсэн. Тэгээ би энэ дээр бол маш их бахархсан. Тэгээ энэ тэмцээнд одоо би заяага бэлтж байгаа тийм ээ. Одоо би ингээ багшийн сонсохоор надад ингээ нэг юм итгэмээргүй санагдаад байгаа аахгүй юу? Одоо яг үнэндээ эрүүл мэндийн маш юм хүнд заалттай Монголдоо ингээд эмчлэгдэж чадахгүй өвчнөр ингээд багш маань гадагшаагаа яваад хүнд хагалгаанд ингээд ороод ингээд надад ингээд ярьдаг. Би ингээд тэний чадахгүй ингээд угаасаа одоо ингээд хүндлэн зураас нь та бүхэн харагдаж байгаачлаа ингээд энэ хүнд хагалгааны дараа ингээд тэний чадахгүй ингээд бүхтэйгөө явдаг байсан ингээд. Тэгээ ер нь бол хамаг залуу насаа бол зөв миний зүгээр ингээд сонсож байгаа орол хийх жилиг эмнэлгийн орн дээр өнгөрүүлсэн хүн байгаа. Тэгээ ямар нэг одоо юм одоо биеийн тамирын сургууль энэ төр төгсөөгүй ямар ч тийм одоо спортын мэдрэмж замналгүй байж байгаа тэр эмнэлгийн орноос онлайнаар ингээд тасгал хийж багш маань өөрөө ихлээ. Тэгээд зорж фитнесэр хичээллээ. Тэгээд тэмцээнд орох шийдвэрийг гаргаад ингээд эхлэнгүүт шууд ингээд эхний тэмцээнээр 5 дахь байранд орсон гэдэг чинь ингээд цаанаас нь ингээд бурхан таныг ингээд харж үзээ гэх юм уу тий. Бурхан ингээд цаанаас нь өгж байгаа маш гоё бэлэг юм болов уу гэж бодож байна. Хүн багш авийн барилдлах яг барилдахын тулд ер нь ал яг багштай 100% ингээд итгэх хэрэгтэй мөлий. Хамгийн гол нь итгэл. Тэгээд дээрэс нь хуурахгүй байхыг мэдээж хичээ. Гэтэ ганц хоёроос хуурж магадгүй шиг. Заяа ингэж өөрө ярдгийн олон жилийн өмнө энэ тэмцээнд орно гэж орч чадахгүй явхлаар би ингээд фитнесийн гоё бикинигийн ангиллын хүүхнүүдийн харах болгондоо би уг нь ийм болый гэж бодож байсан. Гэтэ би чадаагүй гэдэг тийм мэдрэмжийг байн аваад байдсан. Одоо ингээд дараагийн влогоор усаа хасж байгаа влог хийн. Тэр бол уусаа хамгийн навшийн влог байх болно. Тэрийг баг та нар үзээд хэрэггүй шүү. Би ингээд энэ донд бүгдийг хаяал дэлб хэдүүл ингээд туусаа. Тий, тэгээд тэр би энэ донд нэг чийдэх юм бол дараагийн влог гэж байхгүй. Тэгээд энийг аяйгуусаа ойлгсан байна. Тэгэхээр би энийг хийх шаардлага байхгүй.
Гэтэ би маш өлтөн байгаа. A few moments later. Доор нэмэн байгаа арт бох хаат. Нэг бох. Сая яа удаад исэн гэхээр бас нэг юм авсан. Ийм ургам батанжиг авчлаа. Бүр ёо амар ингээ биний ирээд бүр ингээ бүр амар нэг гоё юм идггүй л бол бүр ерөөсөө болохгүй байна. Тэгээд сая би уншиж уншиж байгаад энэ кето бар гэдэг ийм батанжиг харна авчлаа. Гайгүй хэлгүүд энэ чи угаасаа протеин бар чи no sugar. Дими юу? Хоёрын орн дими. Уг нь бол аймаг гоё ирүүл харагдчихад энэ болохоор коконат алмандтай л юм байна л да. За зүгээр жохоны тест хийдэг. Хүү ирээс. Яг карамелтэй ирээс энэ жимийн доороос холдё. Айгуулаад маш харчж магадгүй. Талын идэж тийм л үү? Яг ирээс. Нүд ирэнхийн зур идээ дуусчихдаг гэж. За багш руу хэлэхгүй бол угаасаа бүр ёо санаа амардаггүй. Сая би хэрэггүй амтыг авдаг байж бүр амар гоё. Яг ирээс шиг амттай байсан авш. Одоо ярьж байгаас битсэн л ирэлгүүдээ. Багшаа баларсан гэж. Гэтэ амар зүгээр шоколад идсэн юм шиг. Уурган батанч штэ. Хэрвээ тоглоагүй үнэн бол хоёулаа өнөөдөр хүртэл хичээсэн бүх зүйл ямар ч хэрэггүй боллоо. Би 1000 хичээгээ чи ингэчээр одоо яах юм бэ? Одоо бид нь маш хариуцлагатай мөч ирсэн байхад байна. Одоо зүгээр эртхэн байлиг гэж бодож байна. Угаасаа би нэмгэр чадахгүй мэн. Одоо л угаасаа хангалттай өөрийнхөө үнцэн жин дээр бол би очицсан байгаа. Гэхдээ тэмцээний жин дээр очихын тулд хэвийн байгаагаас илүү би нэмгэн байх ёстой. Яа, гэхдээ надад үнэхээр амар хэцүү байна. Би гэхдээ сая яагаад юм таньдаг юм бич вэ? За, ямар ч хэсэн би хичээсэн шүү. Арах гэж ол хичээсэн. Гэхдээ би үнэхээр чадахгүй мэн. Хэрэв би багшийг сая гайгүй хүлээж авсан бол би гайгүй ах гэж бодсон. Гэхдээ үнэхээр нарийн юм байна. Яа гэсэн хариу дуу. Хард бүр дилэн бидмээр санагдчихлаа. Хөөе багш ингэний одоо кардиогоо эрчимтэй хийгээд саунд сайн суучих. Энэ сүлийн алдаа гэж бодоор гинэ. Одоо яста дахиж хийж чадахгүй. Tomorrow. Миний эвлий амар ярьцаасан байж тээ. Гоё уу би чамд хэлээ хэвчээ. Би өнөөдөр яг алнаа. Да муу юм аа. За энэ бол битөөрийн баг 3 4 дахь л оролт шүү дээ. Тий, 3 дахь. 3 дахь оролт. За. За энэ гар хайх үлээ. Ярс бийг ингээ бүр ингээ татчих байгаа юм шиг тий. Йоо энэ хажуугийн пост хамгийн хэцүү юм аа. За эндээс арын пост барьлаа. Оо яг зөв. За мөр сайн чангална. Энэ жоохон хоош яваад энэ жоохон урагш нөгөн. За цээж хитрхи унаад байна.
За. Хажуу тишгээ эргэлээ. Гар бүтэн тавилаа. За энэ үед хөлийг хашнаахлаа. Буцаад тгшэрлээ. За ингээд жоохон маяг бас оруулж болно. За буцаад нөгөө хөдөлгөөндөө шижилтийн хөдөлгөө орж ирлээ. Эргэлээ гар. Йоо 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 уучлаарай. Аха. За. За хашнаахлаа. За ингээд дууслаа. Баярлалаа. За багш ингээд хажууд яг дуурайгаад хийхлээр ингээд багш болохоор айгүй гоо ингэж ингээд би болохоор нэг тагтдаг. За өнөөдөр позны бэлтгэлийн хичээлтэй. Тэгээд би хулан багшаас өнөөдөр 3 дахь хичээлийг авч байгаа. Тэгээд зарим хүмүүсээс хулан багшийг манд танихгүй байж магадгүй. Багш өөрийгөө танилцуулбал. За сайн байна уу? Батар сайхны хулан гэдэг Монголын бодвилд инфекцийн холбооны шүүгч, олон улсын хэмжээний мастер. За тэгээд багш тасгалжуулагчаа хийгээд 15 6 дахь жилдээ явж байна. Тэгээд Анутага постны бэлтгэл ороод эхлээд 3 дахь өдөр дээр явж байна. За явж байгаа зүг рүүгээ тааз хөлн явж байгаа мөртлөө цээж нь үзэгч болон шүүгч рүүгээ инээмсэглсэн нүд рүүгээ гал асаасан байдлаар алхлаа. За. За алхахтаа хүзүүгээ сунгая. За гарыг хэтэрхий. Хэтэрхий ерөнхийдөө ингээ маяглан, айл гутсан, алхаж болохгүй. Алхах болгондоо гойны булчингаа чангалаад, хөвлийгээ татаад, шөө мөрөө унгаагаад. За нэг шугамны хоёр талаар хавчаа талхлаа. Ээ. Мөрөө унгаагарай. Гарыг зөөллөө. Хурнуудаа. Өшөө явал явал мөр хэтэрхий тойрог үсгээд шүү. Хөнхөн. Хөнхөн тойрог үсгээ. За эндээс эргэлээ. Ээ. Ап зүүн гарыг урдаавлаа. И буулглаа. Хөл гар хоёр дандаа зэрэг хамт авлаа буулглаа. За поцтойгоо явъя. Тамирчид харьцуулсан бозурдаас доороосоо зөөлхөн авлаа. И барьлаа. За тайсны шүгч хэллээ. Тамирчид болно баруун гар тийш хэрэг. И гараа амлуулаарай. Хойдлын гараа амлсангүй шүү. Эмчээс авлаа. Хөл авчи таа зарачих. За эргүүлээ. И ап зүүнгаар өгзөний дагуур гараа амлуулаарай буулглаа. За эргүүлээд нөгөө гараа амлуулна. Ээ зүтээ дараас авлаа. Исап. За баярлалаа. Одоо хулан багш та дахиад нэг хийх шалгуулчаад өнөөдрийн маань постны бэлтгэл дуусч जैन. Тэгээ би үргэлжлүүлээд хоолоо идчихэд кар жоохон хийнэ. За түр баяртай. 2 hours later. Одоо би ингээд бүр ингээд оройн ч юм уу ер нь ингээд яг зааврын дагуу хоолоо идчихэд байхад үсээд байгаа байхгүй юу? Тэр үед би яг юу идэж болох вэ? Дахин цээж маха нэмээд идчихэж болох. Одоо юу идэж болох вэ? Багшаа гэдэг чинь тийм юу идэх нь бүгд тодорхой байгаа заяа. Одоо хоёлогийн тэгэл нөгөө ихч дүүгийн хайр ч юм уу тийм ийм юм байхгүй. Яг тэгэхээр чиний уургийн ботончиг идсэн зүгээр л амар том алдаа байхгүй заяа. Чиптэр үнэхээр үгүй хараа. Би ч хам зөндөө хэлсэн те би ч хамаа ингээ ямар нэгэн буруу үйл хийгээс өмнө над руу бичээрээ. За тэнгүүд чиптэр энгийн хүмүүсийг бодох юм бол нэмгэрэлт нилээн удаан байгаа. Дээрээс нь маш удаан хугацаанд хоёлоо аажмаар энэ нэмгэрэлтийг хийсэн те. За тэнгүүд хоёлоо дээр одоо хичээх зүйл маань болохоор хөлнөр маш их одоо хоёлоо ажиллаж байгаа. Тэр байтугай өдрийн 5 цагийн кардио гэдэг чинь ер нь архаг тамирчны хийх зүйлийг хоёлоо одоо хийгээд байгаа. Яа тэр чи хоёрын хөл маш их зузаан байгаа заяа. Тэгээ чи айгүй олон хүмүүс тэмцээнд орно гэд хэлсэн. Чи ядаж өөрийнхөө зүйлс хийж чадах юмаа хийх хэрэгтэй. Тэгэхээр чи тэр уургийн ботончиг идсэнийхээ дараа чи харамсаж байгаа хөстэй. Би бүр өхмөр санагдчих. Тийм. Тэгчээ чи уургийн ботончиг идчихэд одоо ихшээ би өлсгөөрөө юу идэх вэ гэдэг чинь ийм юм ярих хэрэггүй байхгүй. Чи өлсөөл унтах хэрэгтэй. Одоо тэгээд усаа хийх асуулыг. За миний тооцоолол л нь штэ. Би чамааг бол 10 сарын 6-нд чи тэмцээндээ би чамааг бол 9 сарын 30-наас усыг чи грамм чиглэнэ. 7 юм аа. Тэгээд тэмцээний өмнө устай авах уу 100 грамм устай авах уу гэдгийг чинь тэмцээний өмнөх өдөр шийднэ. Гэхдээ би тэр батончин дээр бол үнээр тэнэг байсан. Би нэг хазаал орхиг гэсэн чинь тэр амт бүр ёо бүр тэваачаа нэг мэдсэн чинь хов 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 гэл дууссан гэсэн. Яг ийм нэг юм хатуу хоолны дэглэмтэй үед ингээд цаанаасаа жижиг сажиг юм цохолтаад байт юм лээ. Гэхдээ би ингээд дотроо
ялангуяа ингээд хажуудаага хайртай үндэ нөх хүн хамгийн цагаа гаргадаг. Ялангуяа ингээд Тэмүүжингийн зарим нэг ингээд зүгээр л надаас ингээд хайраа хамт хүүхдэд цэцэрлэгээс нь авъя ингээд хийгсэн юм дан би ингээд заримдаа амар цохолдаад би ингээд би ингэсэн аахгүй юу. Ингээд гэрте оронгууд ингээд маань нөхөр намаа хүлээж агаад намаа эрэнгүүт хоол хамт идэхгээд ингээд хоолоо халаа аягладаг. Тэг би чи идэж болохгүй штэ чи грамын алтаага. Тэнгүүд л миний ингээд татраас гал маналлал заяа чи намаа эргээс өмнө идчихэж болтгоо мө гэсэн чи маа нөхөр. Гүй би угаасаа ганцаараа юм идэж чаддгүй юм би хүнтэй хань татгсан ингээд тэрэнд нь ингээд би амар уурлал тэр мөчөд ингээд амар уурлал хэрүүл хийж байгаа байхгүй. Тэгэд бүх юм ингээд болоод тайвширсны дараа би дотроо боддог. Өөрийнхөө төлөө өөрөө сайн дураараа тэнцэнд орох шийдвэр гаргачаад нэг бусдад нэг юм ялархаад ч байгаа юм шиг. Ер нь аль тэгээд хажуудлынхаа ойр татны хүн болон багштаас өвий тийм зам бол би чинь бас гаргачих гээд байгаа шүү. Тий, одоо ингээд 5 хоног амар гоё юм бүр хатууд иглэнтэй явж байгаад яг 6-7 хоног дээр нь үр дүн гаргачих нь энэ дээр нь аваачаад юм идчихэж байгаа байхгүй. За тэгээд өнөөдрийн манд блог бол тэмцэн бэлдэж байгаа явц тэгээд багштайгаа нэг уулзаад ярих боломж гарлаа. Аа тэгээд хэрв би энэ 3-7 хоногт бит хоёр эвд хүнжин маань ингээд аттайхан байх юм бол дараагийн блог орох болно. Тэр бол ус хасалтын блог байх болно. Тэгээд тэр үед надаас та нар маань юу ч дүүсээрээ би зүгээр л бурхан шиг оршиж явах болно. Тийм тэгээд гэтээ бас баталгаагүй дараагийн блог орохгүй ч гэж магадгүй шүү. Яа. Тийм ер нь блог алган дээр ингэж байгаа юу? Гүй ер нь ингээ баталгаагүй. Ингээд угаасаа таад гэсэн юм мэдчихээс да одоо ингээд 3-7 хоногийн турш би ер нь ингээд таны хуураад бүр утсан утсаа салгаж алга болоод гэр мэрдэж байхгүй ингээд идэж угаад навшалтсан байж ийл намаа бити гайхаар багш маар миний ингээд нүдний доогуур ингээ хөхөрхийг маш удаан хүлээсэн байгаа. Одоо нэрэ гадуур явах хэлэр хүмүүс чи яатин чи өвтцсэн юм уу наад цус царай чи яатин гэдэг аахгүй би ядар чи жингээ хасаад ядар чи тэгээ ер нь бол одоо бол хэвийн жин дээрээ би бол очсон байгаа тэгээ нөгөө хэвийн жингээс доошо нэмгэрч хэвийн бос жин рүү нэмгэрч байгаа учраас угаасаа царай муутай болно маш их ядарсан царайтай болно за энэний дараагийн блог бол яг ингээм амжилттай би усаа хасах хүртлээ хоолоо бариад явж чадах юм бол А дараагийн блог дээр бол миний царай нэлийн тоочап хийгээрээ. Тэгвэл хүмүүсийг ойлгочихгүй. За бүгдээрээ баярлалаа. Багштай бас баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсэнд уучлаарай. Намайг өршөөгөө. Яагаад олон хүмүүсд намайг уурлахгүй ийм байдлаар орж байгаа. За баяртай. Бүгдээрээ амжилт.